Манай өнөөдрийн бидний бахархал булангийн маань үндэстэй зөвчнөө өдрөөс сургуулийн дүрслэх урлаг төрөлхтний багш технологийн багш Пүрэвжав бодод оролцож байна. За энэ түрүү та амралтын өдрийн мэндийг баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн бас нэвтрүүлгийн маань урлаг хүлээж авч өгсөн танаас баярлалаа. Тэгэхээр ер нь бол амралтын өдрөө юу хийж өнгөрүүлдэг вэ? Чөлөө цаг зав юу зарцуулдаг вэ гэсэн асуултаас өнөөдрийн ярилцлага эхлэе гэж бодож байна. Та хоёрын санааг юу амралтын өдрөө яаж өнгөрүүлдэг вэ? За амралтын өдрөө ерөнхийдөө гэр бүлтэйгээ хамт байх. Хаяа нэг хоббигоо хөдлөл жаахан сэлбэр хийчихнэ. Тийм хөндлөлт өнгөрүүлдэг. Бас л яг адилхан бид нар нэлээд ажилттай гэдэг тийм 7 өдрийн 1 хоног бараг амардаг. Тэгээд тэр 1 хоногоо гэр бүлтэйгээ айлгуулах хөнгөлөх хичээдэг. Тэгээд чиний хувьд за миний хувьд ч гэсэн яг адилхан гэр бүлтэйгээ за тэгээд бас зарим тохиолдолд мэдээж шинээс хамтдагтай чөлөөцөг өнгөрүүлэх нэгээр амралтын өдрийг өнгөрүүлдэг. За тэгэхээр бас манай төвчний маань хувьд гэхлээр мэргэжлийн талаас яг яагаад заавал энэ мэргэжлийг сонгосон бэ? Энэ мэргэжлээр хэд идэвхжүүлэлтэй ажиллаж байна гэж асуумаар байна. За энэ мэргэжлийг яагаад сонгосон бэ? Би угаасаа 10 жил байхдаа ерөнхийдөө миний өвөө хөгшөө гэж ярьдаг. Хөгшөө маань можаа хүн байсан. Миний аав бас баг зэрэг зурчдаг, хаяа мод зурчдаг тийм хүн байсан. Тэр утгаараа өөрөө л нөгөө зурчин, хаяа мод зурчин, сэлчин можаа хийчих тийм өөрөө байсан учраас яг энэ мэргэжлийг сонгоё гэж бодсон. Энэ мэргэжлийг сонгосноор мэдээж алдаагүй 14 дэх жилдээ одоо яг багшилж байна. Нэгдүгээр сургуультай дүрслэх технологийн багш хийж байна. Хүүхэд байхдаа сурагч байхдаа бас ямар ажлууд хийсэн? За тэр үед ч бидний нэг олимпиад уралдаан ер ховор гэдэг өсөлтөө 90-ад онд чинь яг аймгийн төрөлцөө олимпиадад болдог гэсэн би нөө орж байгаагүй. Яг сүүлд оюутан болсноос хойш яг ганц нэг хэмжээнд орж байгаа. Тэгээд багш усноос хойш байнгын жилийн жилдэл ордог та. Хүүхдүүд оролдуулна, өөрөө оролдоно тэгээд тийм л оролцож байсан. Яг амжилт гэх юм бол ерөнхийдөө багш усан хойноо ерөнхийдөө ороод за 7 удаа яг бол 13 жилийг орж ийн олимпиад. Тэгээд 7 удаа аймагтаа төрүүлж байсан. Тэгээд үлдээдэл нь 2 удаа 3 удаа 3 гэдэг ерөнхийдөө юм байруудыг эзэлжсэн. Улсад бол ерөнхийдөө амжилтуудыг гаргасан. Улсад 13 онд технологийн хичээлээр анх удаа алтан медалийг авчирч ирсэн. Тэгээд 4, 5, 6, 7 гээд 8, 9 гээд ерөнхийдөө 10 дотроо ерөнхийдөө өрсөлдөд идэх улстай бол. Хамс манай Пүрэвжав багш манай технологийн багш нарын хувьд бол хөвчлэн зөвлөлийн дагуу хичээлээ заагаад явж байдаг. Тэгэхээр бас хичээл заахаа хаж байгаараас яг өөрийнхөө ур чадварыг бас ингээд хөгжүүлээд явж байгаа гэдэг бол яг энэ утгаараас өнөөдөр бид хүмүүс таны хэлбэрийг мэдээж хэлээд бас нэвтрүүлэгтээ орж орцсон маа. Тэгэхээр яг энэ чиглэлийнхаа дагуу ер нь яг доороо шат бэлтгэдэг. За энэ бичил сэлбэр гэдэг ярьдаг. Бичил сэлбэр дотроо би бас янз янз байгаа л да. Битүү сэлбэр, өндөг, наавч ер нь нэг оролдоогүй хүнийг орлож исэн ч юм уу одоо энэ дорнотод оролдоогүй ч юм уу нэг ийм сонирхсан зүйлээр их оролддог. Яг хөө сэлбэр гэдэг утгаараа бол хэн бүх сэлбэрүүдийг хийж чадна. Мэдээж бас нэг сонирхолтой дээрээс нь жаахан хүн оролдоогүй ч юм уу тиймэрхүү юмнуудыг оролдох сонирхолтой л да. Шавнар гэх юм бол сэлбэрчин шавнар байгаа. Бас багш улсын шавнар байна. Тухайн хүн өөрөө сэлбэр хийж сурцсан. Сурсныхаа дараа сонирхлын дагуу өөрөө юу хийж болно шүү дээ. Тэрвэл заавал энийг хийгээд би хэлэх алаагүй. Ямар ч хэсэн би тэрэнд модон уурлал сэлбэр зургийг заагаад өгсөн. Тэр хүн цаашаа яаж хөгжих вэ гэдэг нь чухал болж байгаа. Тэр хүн энийг сонирхож байвал өөрөө ирээд оролдож болно. Тийм. Хамгийн гол нь тэр нэг үндэс суур маань нэг зураг би том сэлбэрүүд байдаг учраас тэгээд сэлбэрүүд нь угаасаа сурцсан маа л да. Яг өөрөөсөө чөлөө цагаа зав уран бүтээл хийх үйл юм хүн оролцож байна. Тэгээс бүтээлүүдийг нь харж байхад ингээ харахад маш нарийн ажиллагаа шаардсан. Деталь юм ажиллагаагаар хийдэг юм шиг харагдаж байна л да. Тэгэхээр ойролцоогоор нэг бүтээлийг одоо бий болгоход хичнээн цаг хугацааг зарцуулдаг маш их одоо юм байна шүү дээ. Тэ бичил сэлбэр яг анх би орж байхдаа нөгөө 2003 оны сүүлдээ надад нөгөө богдод нэг цагаан бодгаар хийсэн ясналхий бэлгэжсэн гэж сонсч байсан нэг төөх ном сонсч чаад ерөнхийд тэр баримт нь ер нь ховор гэдэг юм шиг байлаа л дээ. Яг бариад үзчихээр байхгүй амт домог гэж байдаг. Тэгэнгүүт нь би нэг оролдож үзээд ер нь болох юм байна гэж үзээ. Тэгээ ер нь нэг удаагийн оролдоо биш 40-ны оролж иж нэг юм удаа хийж үзсэн болохоор шинжтэй болоо. Тэгээ тэрийг материалыг өөрчлөөд мод
За тэгээ зааны соёо гэл ер нь харандаа марандаа гол бал гэдгээр ерөнхийдөө оролдож байсан. Яг сүүлдээ харнаа бол оруулж байна. 2004 хойш ерөнхийдөө дан модоор уралжсэн байхгүй. Хамгийн жижигхэн гэх юм бол одоо энэ байна л да сэлбэр байна. Шүдний шигцлүүрийн хэмжээтэй 1.3 мм дээр сэлэгдсэн морь байгаа л да. Яг би нөгөө одоо ингээ харах жижиг юм ингээд томуулдаг шиг яриад харуулах зорилготой манай зөвчтэй манай тасан тохиолдолтой байна. Энэ тэгээд ийм одоо бичил сэлбэр хийх хэцүү юу? Мэдээж амар хэцүү ахaltaа энэ хуурч муургаад жишээ нь энийг хийхэд хичнээн ийм модыг хугалсан хичнээн цаг зарцуулсан дээ. Тэ ер нь сэлбэр жижиг сэлбэр хийж нэг сэтгэл зүй бас аяг чухал байдаг. Тэгээ ер нь энийг хийхэд бол яг энэ морь хийхэд тэр л 2-3 үдсээ гэж жагаад нэг юм ямарсан дөрөв олоод ингээ явж байна. Яг нь сэтгэл зүй гэдэг юм чинь маш том юм байдаг юм байл л дээ. Ерөнхийдөө нэг халтал нөгөө амьсгаа буруу авдаг ч юм уу хүн сочоох ч юм ингээл аваа хийждэг. Тэгээ нэлээ оруулж байгаа. Тэр нь би нэг Монгол шатраг гэдэг Монголын хамгийн жижигхэн шатрыг би хийсэн. Тэр нь бол энд байгаа л да. Энэ шатрыг хийх гэж би нэг 2004 онд оюутан багтаа анх хийжсэн. Тэгээд хамгийн сүүлийн 2 шатрыг хийж байгаа байлаад 2 хүүгийг хийж байгаа байлаад бүр орхижсэн л та. Тэгээ би яагаад ч бас нэг бодоод зөвхөн ер нь сэтгэл зүйн маш их нөлөөлт юм л л дээ. За дууслаа та гээл нэг хөөрөөж юм сэтгэл зүйгээр гот нөгөө хуглаад ердөө болохгүй гээл сүйдээ хит үзээд юм балий гэж байлаад яг сар гарны дараа 2 сар ашгаа болж дараа би нэг гаргаж ирээд дуусгачихсан байхгүй. Монголын хамгийн жижиг. Тэгээ Монголын хамгийн жижиг шатрыг 2006 онд би Монголын Монгол шатар гэдэг патент над дээр байдаг байхгүй. Авчихсан тий. Энэ шатар болохоор ерөнхийдөө 2 мм километрээс 1.9 мм хэмжээнд хоорондоо хийгдсэн байдаг. Энэ хордороо төмөр суулгаад энэ ширээнд нь хороо бас нэг хөдөлгөөс сэргийлээд сорон сулсан байхгүй. Яг хийж байгаа нөхцөлд энэ чинь нөгөө үрж мүжихэд амьсгалахаар ингээл хийсэл яваад өгчин. Тэгээл ингэж байгаа амьсгалж байгаа хийдэг байхгүй. Одоо жаахан төмөр өмөртөө хараа дээрээ нөгөө ширгүүн унаад байхгүй нэг жижиг гэнүүд байгаа л да. Модон дээр сийлгээс гадна бас энэ өндөгний тийм сонирхолтой байгаа яаж энэ галууны өндөг л дөө. Яг би нэг нэт мэтээс ингээд юм хом харж хахад нэг өндгөн дээр сийлдэг барьдаг гэж хүмүүс гараадсан байхгүй сийлэн гэдэг. Тэгээ би нөгөө ерөнхийдөө үзий турший гэж бас нэг юун дээр дахианы өндгөн дээр хийж дахианы өндөг жаахан нэмэгхэн эвдрэл хамаагүй илүү байтэй юм байл л дээ. Галууны өндөг болохоор арай зузаан хайстай. Энэ болохоор юу ингээд гэрэл асна. Яг энд нэг яв сайн ажиглах юм бол энд нэг буряд баавай гэж байдгийг. Өвгний дүр байгаа тийм байгаа малгайтайгаа өмссөн тий. Энэ яг цоолбор маягаар хийсэн. Сэлбэр маягаар хийсэн бас байдаг. Сэлбэр гэдэг маань ингээ наанаас нь юм зузаан ингээ товооргож хийснийг хэлж байгаа. Энэ яг цоолбор маягаар хийсэн юм өндөгний сэлбэр ерөнхийдөө хийж үтсэн. Энэ нөгөө болох юм байлаа 5-ыг 5 шиг ерөнхийдөө хийж үтсэн. Гэтэ нөгөө хүмүүсийн аюулгүй байдлаас нэгийн сая бас хагалцал та. Манай монгол хүмүүс чинь заавал хөрж үздэг. Тэгээл ингээд байх сургуульчтай. Дотроо үзэсгэлэнд явахлаа авч өгсөн үү? Авч явсан. Яаж авч явав? За эднүүд хамгаалалтын асуудал аваад явах асуудал аяг хүндэлтэй бас. Тэгээд яг нэг сав хайрцаг савнд хийгээл аваад явна да. Тэгээд аваачаад байрлуулна гэж аяга. Тэгээд хоргоны асуудал гэдэг ерөөдөө хүндэдэг. Ил давчихал юм нэг манай хүмүүс ч өөр ингээл маш малтаал гэж хүндэдэг. Тэгээд эдн хавгална тэгээд. Тэгээ нэг эвтэйдэр амт ингээ хийснээс одоо байхгүй юм да. Уг нэг яг эвтэйдэр амт жижигнэр хамгийн жижигнэр хийгээд тавиадсан чинь нөгөө хүмүүс ирээд энэ шүтсний моч юу вэ гэд хургаараа хөхтөн далавчийн хураа хийдэг. Байхгоос далавчгийн эвтэйдэр амт энд байхгүй хаа тэгээ авчираа гэж. Үзэгчдээс харж байгаа яалтчгүй бүр ингээ маш нарийн одоо ингэ. Энэ болохоор нэг юу байхгүй юу? Одоо удаан буудаа гэж хэлсэн тий. Удаан буудаагаар би нэг бүр цогц хөтөл хийх гэдэг ингээд дахаас нь сийлж исэн юм аа. Тэгээ ерөнхийдөө нэг буцаагаад эвлүүлж барихад бас нэг асуудалтай юм уу. Тэгээ жаахан орхичод байгаа юм. Улаан буудаагаар яс мэлхинүүдийг хийжсэн. Улаан буудаа гэдэг нөгөө хөрөл улаан буудаа. Нэг төрөө нөхгүй юу тий. Наач болохоо юу байхгүй да нөгөө зааны соёо. Материал нараа ондоо тий. Зааны соёогоор хийжсэн. Тэгэхээр дордод яг юм бичил юм бүтээл хийдэг бас нэг байлаа. Би ахтай зааж миний яг галерей шиг одоо ингэ байнта ингээд одоо ингээд үзэсгэлэн болгоод байж байгаа тийм хүмүүс ингээд ороод үзчихээдэг одоо нэг шиг тийм юмтэй үзүүлэлт болно гэж юу бодож байсан.
уг нь одоо би яг үзэсгэлэн гаргаж бодоод байна л да. Бас нэг үзэсгэлэн гарч дөрөвтэй юм гаргах санаатай. Одоо надад юу 35, 40 шахаа 40 гаруй бүтээл байна уу да. Энэ бичил хэлбэр нь 30 гаруй байгаа. Тэгээд бусад юмтайгаа нийлбэр 40 гаруй явж байгаа. Нэг 50 өгч байгаа. Яг хөө тэгж жагаад нэг бүтээл гаргах санаатай байна. Яг би нөгөө олимпиадны хэмжээнд яг аймаг орон нутгийн тэгээ нөгөө ИТ-шний явуулахад нөгөө орон нутгийн онцлогтой бүтээлцтэй үзэсгэлэнгүүд л хийгээд одоо явсал да. 2013 он манай сургуулийн нөгөө сургуулийн танилцуулах тийм үзэсгэлэн баг сурагчтай үзэсгэлэн гарахад би яваач гэсэн. За олимпиадад улсын олимпиад Эрдэнэ дотоод болоход бас хүмүүс үзүүлж ирсэн. За сая бас дорнод бахархал 2017 гэсэн наадамд тэ өдөрлөгт бас очиж гаргаж байна. Мөн Читэ хотын нэг багс манай шиф сургуулийн ойд очиж бас хөслөн гарч ирсэн. Дээрээс нь бас нэг сая дадлсан 2016 14 алтарган наадамд оролцож бас үзэсгэлэн гаргаж алтан медалийг бас авч ирсэн байгаа урал. Сая 16 онд бас улаадууд бас гаргаж ирсэн. Манай нэг дорн таймж хоцорсон байхгүй. Тэгээд үзэсгэлэн уралдаанд орж гоё үзэсгэлэн гаргахад ирсэн байхгүй. Тэгэхээр нөгөө яг бүтээлч хадагдаг материалуудыг л өөрөө бэлтгэж гаргадаг байх. Тэгэхээр ер нь одоо энэ өөрийнхөө хийсэн бүтээлүүдийг одоо зарж борлуулах, үнэлэх одоо тийм юм бодлоо гэдэг. Хүмүүсийг захиалж одоо захиалгаар хийлгийе. Одоо зөвхөн заавал энэ бас бичил бишрийн том зүйлүүд байна. Тий. Том хийлгдэг ер нь бүгдийг хийн л дээ. Ер нь бол мэдээж хэлбэрч хүн хийж л тараа бүх юмыг бүгдийг хийн. Жижиг сэлбэрүүдэл өрөндөө хүн хобби тэгээ цуглуулгатай хүмүүсээс орохоос энгийн хүмүүс хэцүүлдээс авахд бас тэгээ яг том сэлбэрүүдийг ерөнхийдөө захиалгад байнга ирнэ авч захиалгаад ажлынхаа завжуулгаар тэгээ урлаж бүтээж амжираагаад ижлүүд хэмжээнд л хийж байгаа. Тэр нөгөө энэ тарснаас хойш би нэг гахах гэсэн байхгүй юу? За. Яг та бүргийн дотор дахиад бүргийн дотор бүгд энийг яаж хийсэн бэ? За энэ битүү сэлбэр гэж ярьдаг л да. Битүү сэлбэр энэ нэг бөмбөлгөн дотор хідэн давхар сэлж болох вэ гэдэг би нэг анх хийж хата. Ер нь бол сэлж үзээ 2 3-г авс одоо энэ 3 давхар яг ингээд урал сүлжээ мүлжээ үсэлжсэн. Энэ бүр 4 5 давхарч угаасаа байгаа энэ бол энэ нэг цол модноос ухаж гаргасан. Энд ямар ч наалт байхгүй. Ерөнхийдөө энд гинжин гэлхээ одоо энэ 4 давхар хийсэн. Одоо 3 давхар шүү дээ. Тэгээ энэ 4 давхар. За энэ 3 давхар. За модон сүлжээс гэдэг. Энэ сүлжээс хийгээд сүлжээсэн дотор нэг бас хэлбэр хийж болох юм болоо гэж үзээд энэ гоо марлыг хийж үзчихсэн. Яг энэ бүгд энэ ямар ч наалахгүй нэг цол модноос авсан битүү хэлбэрлэдэж би өөрөө угаасаа бодоод байгаа байхгүй юу. Одоо ингээд өөрөө хийгээд үзсэн. Яг эдний хэсэгчсэн юмуд ингээд яг зохион хийгээд хийснээр нэг байна. Энийг цуглуулга маягаар гэдэг хийгээд ийм юм байгаа. Юу юмгээд хийсэн хадчих юм. Энэ бас навчингээр тий энэ навчийг бас сэлсэн. Навчийг сэлдэг ер нь бас хайшлартай төстэй мөртөөс арай ондоо юм байл тий. Би нэг навчин дээр сэлэхдээ энэ хийсэн. Энэ нэг аврагын зургаас тий. Тий. Энэ сэлбэр байна. Энэ яг нөгөө бас дөрөв танд жавхарлан дуучинг бас нэг хийж үзчихсэн нэг болох нь үгүй юу гэдэг. Тэгээ бас тий. Ер нь өөрсдөө багтдаг навчин дээр өөрийнхөө сэлсэн байгаа гэхэд. Тэгээ энэ бүтээлээ бас хатог тэрэг хандааны баглаа болсон 2016 онд гэсэн. Тий энэ ер нь харандаагаар бас хийж үзье. Харандаагаар ч угаасаа ихэд хүмүүс хийдэг л дээ. Яг хөө тэгээ үзье гэдэг. Яг технологийн ондоо энэ нөгөө хийх технологи модон дээрс мод маань өөрөө тасалж огтол шийдэг бол наадахтаа шах хусаж зорж их юу тийм. Одоо хэний таны ярьж байгаа чинь нэг хуу хатан ижигээд бас буриадын зүйлтэй хэлсэн байхгүй нэг хүн шуун гаралтай хүн модон сэрэгтэйгээ буриад ярьдаг. Тэр хуу хатан ижигээд ерөнхийдөө хийж исэн энэ нэг сэлбэр байгаа. Ер нь бол тийм угаас тий. харандааны бал гэж ярьдаг. Тий энэ харандааны балан дээр бас ходог тэрэгтэй буриад гэдэг юу бас нэг хийж исэн. Энэ морьтой хоёр буриад ходог тэргээр ингээд явж байгаа хэсгийг ингээд үзүүлэх гэж. Наа харандаа мандаа орхитын яг энэ харандааны гол шүү. Харандааны эмхэл зэтэлтэй хийсэн байгаа. Тэрнээс үлнэх энэ харныг зүгээр харандаа хийсэн юм шүү гэдгийг харуулах гэж байна. Тий. дээрээс нэг дугуйлан хичээл өгдөг байна. Тий. Сургуулийн хүүхдүүдээс гадна өөр бус сургуулийн хүүхдүүд өөр за Насны англи хэлсэн юм байна. Тийм үү. Би
дугуйлан ер нь 2007 оноос хойш ер нь сэлбэр тэгээд 9 оноос техникийн дугуйл ингээд байдаг шүү дээ тий. Хүүхдүүд онгоц машин хичээлж байгаа. Ерөнхийдөө над дээр ирж ирсэн хүүхдүүд байдаг юм аа. Яг өөрсдөө ирээд орон ихээр бас нэг бус сургуулийн хүүхдүүд над дээр их нэлээд хэд хүүхдүүд ирж ирсэн сургуулиас гадна. Яг тэр хүүхдүүдийн тодорхой хэмжээнд оролцуулаад олимпиад хэмжээнд оролцуулаад тодорхой амжилт гаргуулад яг одоо бол насанд хүрсэн нэг хүмүүс болсон байдаг. Яг одоо бол техник сэлбэр зарим сонирхсан хэлбэрээр нь хайшлуур бас хичээл бас хар зургийн дугуйлан бас хичээл болдог. Аль болох завч өөр хүүхд хөгжүүлэх талааслыг сонирхолтой л да. Тэгэл хүүхдүүдээ хичээлээ явуулаад гэр орноор хайшаахвал ингээд сургууль дээр л хүнждэг шүү дээ. Маш их цаг зарцуулдаг. Тий. Бүтээлүүд байна. Нэ за тэгэхээр өнөөдөр манаас ярилцлаа болоомоос өгч. Ер нь цаашдынхын ирээдүйн зорилго ирээдүйг төсөөлж байна. Саяхан бас нэг ардын боловсролын тэргүүний ажил хийсэн тийм ээ. Баярлалаа. Баярлалаа. Ирээдүйд юм ямар зорилго тавьж ажиллаж байна? Мэдээж хүмүүсийн зорилгууд байгаа. Бас амьдралгаа дээшлэх жижигэн юм хэрэг санаа байна. Бас санаа байсан мөртөө бас хүүхдтэй орчууд аяг гоё санагдаад идэх байхгүй. Ингээд суугаал тэнд хэрэлцэн барилдан юм хийгээл хүүхдүүд нь ер нь багш хүний амжилт чинь шавнырын амжилт шаваараа хүн бахархдаг гэдэгтэй адилхан юм шиг байна. Тэгэл хүүхдүүдэд оруулж илээ өөрөө хамаагүй вар гэр орно хаягчаал явж илээ. Тий, тиймэрхүү юмар. Ерөнхийдөө ирээдүйд би үзэсгэлэн гаргана. Ер нь гарах төлөвлөгөө байгаа. Гэтэ бас нэг жаахан бүтээлээ олшруулж өшөө чанаржуулж иж гарах санаатай байна. Тэгээ гарах гад бас л нэг эдийн засгийн хамгаалах хүртэнд яаж хүртэх вэ гэдгээс нь бас нэг асуудал зөндөө байгаа. Яг гарах төлөвлөгөөтэй байгаа. Өөрөө хөгжүүлэх юм боловсрлоо өшөө дээшлэх юм бодлоо байгаа л да. Яг одоо бол бичил сэлбэрээс гадна нийт хичнээн ширхэг юм бүтээл сэлбэрүүд хийсэн том жижиг нэлээд тэрийг бас мэдхгүй ойлгохгүй. Ер нь бол зөндөө хийсэн юм тэгээд мэдээж хийжсэн бүтээлүүд нь одоо байдаг шүү дээ. Одоо манай ээж байдаг шүү дээ одоо нэг. Нөгөө тухайн үед бүр ингээд гар мараа зүсээл ингээд цусна гараал хорсоол дурандаа л хийж байгаа бүр ингээд. Тэгээд бүр өндөгнүүд бүр ингээд бүгд утгаар зүсчихдэг юм л ингээд нөгөө анх хийж байгаа учраас ингээд ерөнхийдөө хийжсэн. Би тэдний технологийн багш хатаа нэг 5 гэдэг багш идсэн. Тэгээд 5 багш маань ерөнхийдөө бидний сэлбэрийг ер нь бас суурийг ерөнхийдөө ийм нэг евнгийн хэвнээс ахуулаад хийж өгчээсэн. Сүүлд би дорд тэгээд багшийн коллеж сурахад Загдгийн баярын гэдэг нэг багш орж ирээд яг гоо зүйн мэдрэмжийг маш өндөр болгоцсон байхгүй. Миний хөөц ийм эдгээд ингэж хийдгийг ингүүлгээд яг энэ санаа гараад ирэх гутал тэрэн дээр нь дэмжээл хөө ингэдгээ тэр чинь юм байдгийг ингүүл гоё юм тэгүүл гоё юм ер нь урлагийн тэр доктор профессор хүмүүс ч юм уу маань мундаг л та. Тэрний хүчин ерөнхийдөө арга юм мэдрэмжийг авсан гэж боддог байхгүй. Яг хөө сэлбэр гэдэг утгач яг биднүүд ингээ урлагийн юм мэдрэмж олоогүй тохиолдолд болигтуул юм хийгээд өгөх нь морь амтан бол амтан автар хийвэл автар хийсэн чиг ингээ хийждэг. Тэгээ бас нэг жаахан нэг ингээ урлагийн сургууль сураад ирэхээр нэг энд нь wel ингүүл гоё одоо ийм байвал хөдөлгөөний юм байвал гоё шүү ингүүл тэгвэл шүү гэдэг ерөнхийдөө юмуд сурсалтаа юм тий. Дорн багшийн коллеж гэдэг хад 2004 онд тагт төгссөн байна. Тэгэхээр үзэгчдээ амралтын өдөр хөтлөлтөй манаас хамт үзэгчдээ охиндоо баярлалаа. Тэгэхээр бидний багтаал болсон юм өнөөдрийн маань. За нэгдүгээр сургуулийн дүрслэх урлаг технологийн багш Пүрэвжавд оролцлоо. Тэгэхээр мундаг уран гарын үедээ мундаг багшаа сая бүтээлүүдийн хараад аяа бахархал сэтгэл төрлөө. Ингээд цаашдаа бас олон бүтээлүүд гараад үзэсгэлэнгээ байгуулаад олон шавыг бас төрүүлээрэ гэж намтын хөгжүүлэлтөд хүмүүст оруулаарай гэж хүсээрэй. Сэтгэл хөдлөсөн. За баярлалаа. Ингээд үзэгчдээ амралтын өдөр хөтлөлтөй та бүхэн мөрөглөд авч үзсэн.